Өнгөрсөн жилээс эхлээд халиач шинэ Сонгойхон дүүргийн нутаг дэвсгэрт бас олон зэгдэр үүссэн. 6 орооны нэг 8-аас 9 зэгдэр ийм халиач шоны асуудлууд үүссэн. Тэгээд нөгөө хөрснөөс булга гарсан баг. Үүнтэй холбоотойгоор 20 оны 10 11 сард энэ нөхцөл байдал хүндэрч эхэлсэн. Тэг ямар ч байсан айл руу н оруулахгүйгээр бол тухайн өвлөө бол одоо яг хөлдөөс голдролд орулсан. Одоо энэ гисэд одоо бас айлууд руу хашаа руу орсон. Ийм одоо нөхцөл байдал үүсэн. За одоогийн байдлаар яг энэ Сонгой хайрхан дүүргийн 25 40 42 9 26 гэсэн энэ хороодыг дагсан юм гууж алга байгаа хөөхгүй. Энэ дагуу одоо энэ сав газар дагуу өвөл хоримтлагдсан мөс хайлаад одоо айлын хашаа гэрлүү орсон юм тохиолдол үүсчихэ. Ерөөсө хөрсний ус чинь хин нэгний ханаас чамаагүй гараад ирэх тийм одоо байгалийн давчшгүй хүчин зүйл. Тийм учраас яг одоо яг үерийн бүсэд байгаа л болвол энэ таны дөржих энэ дулмагийн хинийхээс ч гарах магадлал маш өндөр байгаа даа байхгүй юу. Тэгээ одоогийн байдлаар яг үерийн бүсэд бууцсан айлуудаа бас хамгийн яг авж байгаа арга хэмжээ манд нүүлгэн шилжүүлэх гэсэн одоо төлөвлөгөөтэй. Дээр нь энэ үйл 10 сараас хойш бид нар одоо бас ажилласан. Тийм загшийн ажлын алавтай, нийслэлийн гёд барилга байгууламж гёд гэж усны барилга байгууламжтай, за онцгой байдлынхаа алавтай, дүүрэг одоо бүрэн бүрэлдэхүүнээрээ бас энэ дээр ажиллаж 4-5 сарын турш ажиллалаа шүү дээ. Дулаан болж байна. Тийм учраас өнгөс маань хайлаад, за голдрол үерийн 70 сувг бөглөрснөөс сувг нь бөглөрсөн учраас бид нар чинь ус нь олвол одоо айлууд руугаа хайлж ороод байгаа аахгүй юу? 156 айл энэ үерийн бүстийн мөс тагаж байрсан байна гэсэн судалгаа тооцоол гарсан. Тэгээд одоо нийслэлийн одоо захиргаачийн ажлын албанд бас мэдээлэл өгж онцгой комисс да дүүргийн онцгой комиссаас биш шатраатаа арга хэмжээ авч энийг одоо ингээд шийдэж байна. Ажлын хэсэг гарсан. За энэ дээр бол одоо энэ халиад өшөө үүссэн мөсийг одоо сэтлэх, зайлуулах ажлуудыг ингээд хийж эхэлж байна.